Эцэг эхчүүд багш нараа эрхэм төлөөлөгчдөө та бүхэндээ 9 сарын 1-ний мэндийг дахин зөвшөөрж байна. Манай сургууль нь 1999 онд үүсгэн байгуулагдсанаас хойш 19 дэх жилдээ хичээл сургалтын үйл ажиллагаагаа Монгол улсын болон дэлхийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн төгсөгчтэй бэлтгэж байна. Дэлхийн жишгт нийцсэн Кембрижийн хөтөлбөрийг Монгол улсын боловсролын шинжлэлийн бодлого хөтөлбөртэй хослуулан үндэсний уламжлалт соёл заншлаа дээдсэн бүтээж сэтгэлгээтэй зөв бодолтой өөртөө итгэлтэй бие даасан хамтран ажиллах дэлхийд өрсөлдөх чадвартай эрдэм боловсролтой Монгол иргэнийг төлөвшүүлэх эрхэм зорилготойгоор манай хамт олон ажиллаж байгаа юм аа. Ингээд 2016-аас 17 оны хичээлийн жилд гаргасан амжилтаа та бүхэндээ сонирдуулъя. Олон улсын олимпиад, Америкийн нэгдсэн улсын Хьюстон хотод болсон олон улсын байгалийн шинжлэх ухааны IC олимпиадаас 12-ын А ангийн сурагч өө-нол алтан медаль бэлтгэсэн багш нь Эртрүүл Юж багш. Бүгд найрамд Казахстан улсад болсон олон улсын инфоматрикс олимпиадад 11-ийн Б ангийн сурагч очир сайхан алтан медаль, 11-ийн Б ангийн сурагч Нацагмаа мөнгөн медаль бэлтгэсэн багш нь Пискэн багш, Эх Амгалан багш. Одоо улсын орхон робот 2017 улсын уралдаанд 11-ийн Б ангийн сурагч Мэнд Жаргал 2-р байр бүгд найрамд Солонгос улсад оролцох ирэхээр ерөнхийдөө шагнагдсан байна. Одоо улсын олимпиад. Баяр хүргэе. Улсын төрөлцсөн олимпиад, улсын олимпиадын 3-ын даваанд биологийн хичээлийн төр дөөр 9-ийн Б ангийн сурагч Цэлмэг Заяа алтан медаль бэлтгэсэн багш нь Наран Жаргал багш. Улсын олимпиадын 2-ын давааны англи хэлний гүнзгий төрөлд 9-ийн Б ангийн сурагч Чингүн алтан медаль, 12-ийн Б ангийн сурагч Бэлгэр Туяа алтан медаль бэлтгэсэн багш нь Аслан Дэмир. Улсын олимпиадын 2-ын даваанд монгол хэлний хичээлийн төр дөөр 11-ийн Б ангийн сурагч Алтан Зул алтан медаль, 11-ийн Б ангийн сурагч Хонгор Зул мөнгөн медаль бэлтгэсэн багш нь Бурмаа. Улсын олимпиадын 2-ын даваанд математикийн хичээлийн төр дөөр 12-ийн Б ангийн сурагч Гэрэл Дод 3-р арь хүрэл медаль бэлтгэсэн багш нь Ардын боловсролын тэргүүний ажилтан Баас багш. Улсын олимпиадын 2-ын даваанд газар зүйн хичээлийн төрлөөр 11-ийн Б ангийн сурагч Хонгор Зул хүрэл медаль бэлтгэсэн багш нь Дэлгэр Мөх багш. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын нэрэмжит математикийн анги нийтийн чанарын 11-р уралдаанд 8-ийн А анги Дидвэр, 9-ийн А анги Дидвэр, 6-гийн А анги Утгаар байр, 11-ийн Б анги мөн 3-р байр бэлтгэсэн багш нь Шүүр Эрдэнэ багш, Тагамдуулан багш, Баас багш өдр байна. Мөн Шидэт контракт математик сургалтын төвийн нэрэмжит математикийн 8-р олимпиадаас 11-ийн ангийн сурагч Мэнцаахан мөнгөн медаль, 8-ийн ангийн сурагч Энх Эрдэнэ. Ангийн Монгол бичгийн анги нийтийн чанарын уралдаанд 6-гийн анги 1-р байр эзэлсэн бэлтгэсэн багш нь Уран Чимэг багш. 8-ийн Б ангийн Солонго Улаанбаатар хотноо болсон Монгол улсын гавьяат багш Бавууд оржийн нэрэмжит шигшээ сордог 9 Пискэн олимпиадад шагналтаар Архууд аймагт болсон их сорлог дархан 2017 13-р олимпиадаас 8-р ангийн төрөлд тэргүүн медаль, тэргүүн байр алтан медаль, мөн 9-р ангийн төрөлд тэргүүн байр алтан медаль, нийлбэр дүнгээрээ дэд байр мөнгөн медаль, шилдэг физикс цол өргөмжлөөр 8-ийн ангийн сурагч Авзан Дулам Дархан аймагт болсон их сорлог дархан 2017 13-р олимпиадаас 3-р арь хүрэл медаль, 9-ийн Б ангийн сурагч Цэлмэг Заяа Дархан аймгийн 9-р сургуулийн нэрэмжит байгалийн ухааны нэгдмэл 2 олимпиадаас тэргүүн байр алтан медаль зэргийг хүртсэн бэлтгэсэн багш нь Физикийн багш Эх Амгалан багш. Мөн манай сургуулийн сурагчид урлаг спортоор 2016-аас 17 оны хичээлийн жилд маш амжилттай оролцсон байгаа. Энд аймгийн аврах шалгаруулах өсвөр үеийн хөнгөн атлетикийн тэмцээнд багийн дүнгээрээ дэд байр, аймгийн аврах шалгаруулах өсвөр үеийн хөнгөн атлетикийн 14-өөс 17 насны ангид 1 алт, 4 мөнгө, 3 хүрэл медаль хүртэж багийн дүнгээрээ 3-р байр, аймгийн засаг даргын нэрэмжит цэрэг спортын дүл цогц спорт тэмцээнд амжилттай оролцож 3-р байр, мөн хүүхдийн урлагийн яргуу найдам 2017 ардын госол бүжгийн төрлөөр 9-ийн Б ангийн сурагч Номин
1-р байр алтан медаль, 9 ангийн сурагч Энгчин 3-р байр хүрэл медаль, эстрадын дууны төрлөөр 12-ын Б ангийн сурагч Шин Саран 2-р байр мөнгөн медаль, бэлтгэсэн багш нь Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Циор багш. За мөн эсэлтийн ерөнхий шалгалт 2017 онд англи хэлний хичээлийн төрлөөр 12-ын Б ангийн сурагч Дэлгэр Туяа 800 оноо бэлтгэсэн багш нь Мэрвэ Улчаар багш. Мөн бүгд найрамдах Солонгос улсын тусгааны их сургуульд 12-ын Б ангийн сурагч Цэ Алтчин 100% тэтгэлгээр суралцах эрхийн бичиг авсан байна. Мөн бүгд найрамдах Япон улсын Косины их сургуульд манай сургуулиас 5 сурагч тэнцсэн байна. Их мэдчилсэн маш их амжилттай оролцсон. Ингээд энэ амжилттай оролцсон сурагчдаа амжилттай бэлтгэсэн багш нартаа дахин халуун баяр хүргье. Ингээд та бүхнийхээ өмнө 2017-оос 18 оны хичээл дэмжиж багш нараа та бүхний өмнө танилцуулъя. Эртүрүүл Кулаач, удирдах зөвлөлийн дарга, доктор, Турк Орос хэлний багш. Их жаргал, ерөнхий захирал, боловсролын удирдлагын магистр зэрэгтэй нийгмийн ухааны багш, эрх зүйч мэргэжилтэй. Рамазан Севинч, ах дахь ангийн сургалтын менежер, заа харагч зэрэгтэй англи хэлний багш. Ахмед Коёнжу, нийгмийн ажилтан, заа харагч зэрэгтэй англи хэлний багш. Бааса ардын боловсролын тэргүүний ажилтан, магистр зөвлөх зэрэгтэй математикийн багш. Урам Чимэг, ардын боловсролын тэргүүний ажилтан, магистр тэргүүлэх зэрэгтэй Монгол Хэл уран зохиолын багш. Хагам Дулам, ардын боловсролын тэргүүний ажилтан, магистр тэргүүлэх зэрэгтэй математикийн багш. Золзая магистр зэрэгтэй тэргүүлэх зэрэгтэй Монгол Хэл уран зохиолын багш. Циор багш, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, тэргүүлэх зэрэгтэй дуу хөгжмийн багш. Урснаа ардын боловсролын тэргүүний ажилтан, магистр зөвлөх зэрэгтэй химийн багш. Отхон заа харах зэрэгтэй математикийн багш. Ариун жаргал заа харах зэрэгтэй дизайн технологийн багш. Айжан Мэрвэ Тохомжуу заа харах зэрэгтэй англи хэлний багш. Эв Тохомжуу мэдээлэл зүйн багш. Эх Амгалан физикийн багш. Ибрахим Сайхан математикийн багш. Мэрмар Сая дизайн технологийн багш. Шүрэн Эрдэнэ математикийн багш. Наран жаргал биологийн багш. Элиф Иркок англи хэлний багш. Юнус Эмрэ Сари англи хэлний багш. Нэм жаргал Монгол Хэл уран зохиолын багш. Хандмаа магистр зэрэгтэй нийгмийн ухааны багш. Монголцод хөнгөн атлетикийн 1-р зэрэгтэй, гар бөмбөгийн 2-3-р зэрэгтэй биеийн тамирын багш. Ингээд 2017-оос 18 оны хичээлийн жил ажиллах, та бүхэнтэй ажиллах эрхэм хүндэт багш нараа танилцууллаа. Ингээд 2016-аас 17 оны хичээлийн жил амжилттай ажилласан багш нарыгаа шагнаж урамшуулахаар бид бэлдсэн байгаа. Ингээд иргэдийн төлөөлөгчдийн хурдын дарга нар болон боловсрол соёлын урлагийн дарга та бүхнийг урьж бидний энэ мундаг ажилласан багш нарыг сурагчдыг шагналыг гардуулах хэмээн урьж байна.